Үнэн ба зөв цаг. Оройн төргийн эрхэм хүндэт үзэгчтэй ТV10 телевизтэй хамтран явуулдаг Үнэн ба зөв цаг нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарыг хэлэхэд бэлэн боллоо. За өнөөдрийн дугаар маань шууд явж байгаа. За би энэ дугаар дээр олон хүнд бас хэлж одоо бидний зөвлөгөө санал хэлдэг олон түмнийхээ үгийг авч өнөөдөр бол Үнэн ба зөв намын боловсон хүчин за мөн сонгуулийн хууль хоёрын талаар одоо өргөн бэрэгдсэн сонгуулийн хуулийн талаар бол маш дэлгэрэнгүй мэдээлэл өгье гэж зорьсон. За би нэвтрүүлэг эхлэх болгондоо хэлж байгаа. Үнэн ба зөв нам бол шинэ Монгол улсыг бүтээнэ. Энэ улсын иргэн бүр аз жаргалтай шинжлэх ухааны суурилсан улс байх юм байна. Энийг хийхэд тулд бид дөрвөн төрлийн хувьсгал төвшүүлж байгаа. Нэгт сэтгэлгээний хувьсгал, хоёрт сонгуулийн хувьсгал, гуравт хариуцлагын хувьсгал, дөрөвт хөгжлийн хувьсгал. Энэ дөрвөн хувьсгалын үр дүнд бид 5 зүйлийн мөрийн хэлбэрийг ард түмэндээ санал болгож ярьж байгаа. За нэвтрүүлгийн дуудлагыг би авна. Гэхдээ 8 цаг 20 минутаас эхлээд дуудлага авнаа. За ярих юм нэлээ их байгаа учраас нэвтрүүлэгт амжихгүй бол найруулагч бас надад цаг нэмж өгөхийг бодоорой. За ингээд би эхний одоо сэдв Үнэн ба зөв намын боловсон хүчин гэж юу юм бэ гэж. Манай ард иргэд асууж яана гэж байна. Үнэн ба зөв намынхан зөв юм яриад энэ зөв юм хийгээд байна. Гэхдээ энэ нам боловсон хүчин нь одоо юу юм болоо? Боловсон хүчин байхгүй гэж мэдгээр байна. Тэгвэл бид хариулъя. Үнэн ба зөв нам шиг боловсон хүчинтэй нам Монгол байхгүй. Ийм боловсон хүчинтэй нам. Яагаад гэж? Боловсон хүчинтэй нам гэдэг бол боловсон хүчнийг өмчилдөг биш. Боловсон хүчинд боломж олгодог намыг боловсон хүчинтэй нам гэдэг. Өмнө ардсан нам, ардын нам хоёр Монголд байсан аль сэхэлэг давхрах боловсон хүчингүүд сум орон нутаг газар болгон амьдарч байгаа улсуудыг энэ манай намын гишүүн гэд өмчлөөд авцсан. Тэгээд ардын нам ялах юм бол ардын намынхаа хүмүүсийг ажилд аваад явдаг. Ардсан намд нь эгэл жирийн нам дургу үргэд мундаг байгаад идэг тэдэнд боломж олгодог байсан. Ардсан нам нь гараад ирэх юм бол ардсан намынхаа хүмүүсийг албан тушаал тавьдаг. Эгэл жирийн улсуудад бас боломж олохгүй нөгөө ардын намынх нь гудамжинд алхнаа. Манай хард иргэд юу хүсэж байгаа? Хэн нэгнийг нам улс төрөөр намтай намгуугаар нь үл ялахгүйгээр хүн болгоныг эх орныхон төлөө зүтгэж болох тэр боломжийг олгосон төр засгийг бий болгох юмсан гэж манай ард түмэн ярьж байгаа. Тэгвэл Үнэн ба зөв нам яг энийг хийж байгаа. Монгол улсынхаа бүх иргэдийг Үнэн ба зөв намын боловсон хүчин буюу Монгол улсыг хөгжүүлэх боловсон хүчин гэд бид харж байгаа. Нэгэсэндээ энэ нэвтрүүлгийг үзэж байгаа та магадгүй таны гадаадд сурж байгаа эх орондоо сурж байгаа хийж бүтээж байгаа таны үр хүүхэд бид судсаар Монгол зүс сурж байгаа хүн болгон энэ Үнэн ба зөв намын боловсон хүчин мөнөөс мөн. Бид нөгөө зөв нийгмийг хүсэхдээ буруу юмыг биднээс шаардсан. Жишээ нь Үнэн ба зөв намын боловсон хүчингээ ингээд нийгэм зарлаа гэж. Үнэн ба зөв намын боловсон хүчин дөржоод улмаа бата энэ байна. Манай нам ийм боловсон хүчинтэй гэд бид зарлая. Хэрвээ сонгуулиар Үнэн ба зөв нам гараад ирвэл тэр боловсон хүчингүүд зарласан боловсон хүчингүүд та эдийн бүх боломжийн дээр сун. Намын дээрээ. Гэтэл бид юу ярьж ирсэн? Намын дарга утхан баат. Монголынхаа ард түмнийг хийж бүтээж байгаа хүмүүст нам харгалзахгүй боломж олгож шинэ Монгол улсыг бид бүтээнэ гэж ярьж ирсэн. Гэтэл намын гишүүдийг бий болгоод намын боловсон хүчингүүдийг бий болгоод ирэх юм бол тэр улсууд гарч ирээд би энэ албан тушаал дээр очно гэж оруулж эхэллээ. Нэг ёсондоо Үнэн ба зөв нам батлах бид тараахгүй гэж хэлж ирсэн. 100 мянган гишүүнтэй Үнэн ба зөв нам болоод ирье. Хэрвээ Үнэн ба зөв нам ялаад ирэх юм бол тэр 100 мянган гишүү юу гэж орилно гэж. Манай нам ялчлаа одоо би тийм албан тушаалд очно. Би ийм тендер авна гэж орилно. Эндээс нь би та нарт тэгж өгөхгүй Монголын ард түмэндээ амлсан юм бид. Амлсан. Шудраг зарчмаар тендер олгоно, шудраг зарчмаар иргэд маань ажиллаа хийнэ гэд амлсан юм гэж хэлээд эндээс нь би 1000 хэлэхэд намайг юу гэнэ гэж. Энэ муу Отхон Баатарыг зайлуулъя гэж хагаад намайг элдв янзаар хэл зайлуулж хагаад ингээд нөгөө ардсан нам ардын намыг бүчээд авдаг. Нөгөө шудраг бус улсуудын бүчлэлтэнд орноо. Бид эхнээсээ Монголынхаа ард түмэнд боломжийг олгоё, та бүхэн минь нэгдээд өг, нийлээд өг, оролцоод өгөө гэж хэлж байгаа.
Нэгсэндээ оролцоо явж байгаа хүн болгон эх орноо сайхан болгоё гэж байгаа хүн болгон энэ үнэн баа зөв намын боловсон хүч. Бид шинэ Монгол улсыг бүтээнэ гэсэн. Тэр шинэ Монгол улсыг бүтсэн цагт төрийн албанд ажиллаж байгаа та намын ялгуурлаар ажлаас халагддаг цаг чинь өнгөрнөө. Авсан цалинчин амьдралд хүрээд бүр илүү гардаг тийм сайхан цагийг үүснэ гэж хэлж байгаа. Тэгвэл яг энэ хэлсэн зарчимдаа бид үнэнч байхын тулд бид нар энэ үнэн баа зөв намыг ялтанд хүрэхийн тулд биш, Монгол улстай зөв нийгмийг бүтээхийн тулд намын гишүүнчил гэдэг юмыг авахгүй гэж эхнээс нь хэлсэн. Одоо энэ нэвтрүүлгийг үзэж байгаа эгэл жирийн Монгол хүн та энэ үнэн баа зөв намын боловсон хүчээ өнөөсөө мөн бид нар ийм нийгмийг бүтээе гэж. За тэгтэл манай олон түмэн тэгж байгаа. За үнэн баа зөв нам биднэрт ингээ хороо дүүрэг манай сумандах салбар зөвлөөн байгуул, манай аймаг дээр салбар зөвлөөн байгуул, аливаа бушуу түргэн ажиллаа гэж хэлж байгаа. Тэгээ би яаж салбар зөвлөл байгуулах юм бэ гэхээр та нар дээрээс нь томил. Манай аймгийг хэн удирдах юм, манай сумд хэн байхын та нар дээрээс нь томилоод өгөө гэж хэлж байгаа. Томилоод өгөө гэж. За бид ямар тогтолцоог эхлээд эсэргүүцээд байгаа юм бэ гэдгээс санаа. Бид ийм манангийн тогтолцоог эсэргүүцэж байгаа. Дээд даргын томилсон хүн доошоо очиод гар хөлн болдог. Тэрний гар хөл доод шатанд очдог. Дээр байгаа дарга аймгийн удирдлагуудыг томилоод аймгийн удирдлагууд нь сумыг удирдаад тэгээд суманд байгаа гар хөл нь энэ даргийнхаа төлөө үйлчилдэг нийгмийг бид манан гэж хэлж байгаа. Утсан хүүхэлтэй буюу хин нэгний бөхс долоосон гар хөл болохоо гэж хэлж байгаа. Бид энийг үгүй болгоё гэж ярьж байгаа. Гэтэл надаас нэгж штэ биднээс үнэн баа зөв нам аймгийн даргаыг 50 сумын даргаыг 50 гэдэг. Тэгвэл яг энэ зарчмаар томилох юм бол хэдвээ бид нар дээрээсээ томилох юм бол яг энэ утсан хүүхэлдээ танай суман дээр очино. Тэгээд тэр хүн Отгон Баатар гэдэг хүний хэлсэн аясаар хөдөлдөг хүн болно. Уг нь энэ анхан шатны төлөөлөл энэ хүнтэй ард түмнийхээ нэрийн өмнөөс үзэж тулалдаж ард түмээ хамгаалж явж явах ёстой. Төлөөлөгч нь тэнд очих ёстой. Гэтэл дээд даргийг төлөөсөн хүн суманд очичоод байгаа. Намаан төлөөсөн хүн суманд ажиллаад. Ард түмэн юм яриад байдаг, шүмжлээд байдаг. Гэтэл энэ даргатаа халдаахгүй тулд энэ доод шатанд нь дараад байгаа байхгүй. Бид ийм нийгмийг бүтээж болохгүй. Эргээд манан шиг нийгмийг энэ үнэн баа зөв нам бүтээж болох. Бид ямар нийгмийг бүтээе? Энэ анхан шатнаас сан буюу бид ийм нийгмийг хүн болгон оролцсон нийгмийг бүтээе гэж. Би найруулагчийн дэлгэсэн дээр дадах ба. Үнэн баа зөв намын ерөөсөө ажиллах зарчмыг бид хилээд байгаа маа. Энэ үнэн баа зөв нам ямар зарчмаар ажиллах? Энэ бол босс. Босс яатын гэхээр энд одоо хамт олноо чирээдээ гэж дээрээс даалгавар өгдөг хүнийг босс гэдэг. Энэ бол манангийн удирдагч. Бид нар ямар манлайлагчийг хүсэж байгаа гэхээр хамтдаа зүтгэдэг. Олныхон дунд ороод игэл олныхон дунд ороод амьдрал ахыг мэдээд хамтдаа гар өргөөд зүтгэж чаддаг тэр удирдагчийг бид хүсэж байгаа. Тэгвэл үнэн баа зөв нам яг энэ зарчмаар ажиллаж байгаа. Яг энэ зарчмаар. За найруулагч наашин камерад очих. Бид нар нэг камераар яваад байгаа. Нөгөө нэг шүүхийн шийдвэрийнхэн орж ирээд TV10 телевизийн маань юмнуудыг хурааж авч явж байгаа. Одоо үннийг л хэлээ. Биднийг дарамт шахалтанд яг ингэж гавчиж ажиллаж байгаа. Нөгөө нэг нөхдүүд маань болиулахын тулд шахахын тулд энэ мэтчлийн ингээ биднийг дарамтлаж байгаа гэдгийг би бас үннийг нь хэлье. За нэг хүн надад хэлж байгаа. Отгон Баатраа үнэн баа зөв намынхаа та нарын яриад байгаа юм маш зүв байна. Маш зүв байна. Гэхдээ та нар арга барил чинь буруу байна гэж. Гэхдээ яав гэдгсэн чинь одоо энэ жагсаал цуглаан гэдэг. Өчигдөр бид нар машинтай жагсаал гэдэг 5 төрлийн жагсаал шаардлага хөргүүлээ төр засгийнхантай тэмцлээ. Тэгсэн чинь нэг хүн надад хэлж Отгон Баатраа энэ жагсаал дээр яагаад оюутнууд ирэхгүй чи боддоо гэж. Яасан гэдгсэн чинь би уг нь та нарыг дэмждэйн гэж тэр хүн хэлж байгаа. Хэлж байгаа. Гэхдээ яагаад хүмүүс ирэхгүй байна вэ гэхээр залуучууд дуу хөгжим сонсож байна. Та нар энэ талбай дээр ирүүлэхийн тулд буруу ажиллаад. Тийм учраас Отгон Баатраа чи дуу зохиогоод хипхоп дээр дуугийн зохиогоод энэ залуу үеийн жихэнд нь сонсгоо гэж хэлж байна. Тэгвэл чи зөв ажиллана гэж хэлж байна. За бид өнөөдөр энд өмнөхөнд дэлгэхгүй их ажилтай байж байгаа. За ахаа тэр хүний хэлснээр бид нар ажиллаад
За залуучуудын жихэн дуу хүргийгээд ажиллаж идэл Отгонбаатар ажиллаж идэл ахаад нэг хүн ирээд Отгонбаатараа чи буруу ажиллаад байна. Явж гэр ороолын иргэдтэй уулзаач гэж хэлээ. Нэрэн гэр ороолын иргэдтэй уулзъягээд ажиллаа явж нэг хүн та нар хотод ажиллаад байна. Та нар орон нутгийн малчдын хотоор яваач гэж хэлнэ. Энэ бидний энэ бүх олон зүйлийг бид зэрэг хийж болно. Бидэнд мөнгө байхгүй. Энийг ухаантай түн мэдж байгаа. Тэгээ би тэр залууд хэлсэнгүй. Чи биднийг дэмжиж байгаа нийлж байгаа гэсэн чи тэр хилээд байгаа гой дуугаан зохиогоод өгчөөч. Тэгээд дуучдаар нь чи дуулуулчаач. Тэгвэл чи би тэр хамтаан гоё эх орноо өрчлөө штэ гэж би хэлж байгаа. Хүмүүс санал хэлэхдээ бидэнд даалгавар өгöd байгаа. Бид болохоор та өөрөө яг тэр бодож байгаа сайхан зүйлийг хийгээч гэж. 13 оноос эхлээд бид энэ улс орныг өөрчлөе гэж явж байгаа. Тэр үед хүмүүс тэгдэг залуучууд хаана байна? Эх орны төлөө дуугардаг залуучууд хаана байна? Энэ залуучууд арчаагүй гэж хэлж ирсэн. Тэр үед нь нэрэн залуучууд хаана байгаа ингээд би бас л шүүмжлээ суужсанд өнөөдөр хүрч сууж байгаа байсан. Би юу гэж утсан гэж? Отгонбаатараа тэр ард түмний нэхэд байгаа залуу хүний нэг нь чи мөн үү? Мөн. Тэгвэл чи яагаад оролцоод дуугараад хилээд яриад явж болдгоо юм бэ гэж би өөрөөсөө асуусан. Ингээд за би энэ буруу нийгмийн төлөө дуугарах юм байна, оролцох юм байна. Ингээд энэ бүгдийн төлөө дуугараад оролцоо явж байгаа. Өнөөдрийг хүртэл. Тэгээ яг энэ зарчмыг би энэ Үнэн бааз намынхаа хамт олонд хилээд ард түмэндээ хилээд байгаамаа. Биднийг ингээд ажиллаа гэж хэлж байгаа хүн болгон яг тэр ярьж байгаа зүйлээ өөрөө хийгээд өгөөч. Өөрөө хийгээд өгөөч. Отгонбаатараа энэ гэр орооллоор яваад ард иргэдийн саналыг чи авахгүй байна гэж надаас хэлж байгаа. Зөвөө. Тэгвэл эх орноо гэсэн сэтгэлдээ та ирээд зайлаа Отгонбаатараа чи надад нэг тэдэн цаас хөвлээд өгөө. Би 7 хоногийн дотор энэ хорооллоор яваад иргэдтэй уулзаад алийг санал аваад ирье гэж хэлээд явах эрхэн боломж нь танд байж байгаа. Бид өнөөдөр дуугарч хэлж ярьж явснараа хэн нэгний оролцоог бид хаагаагүй. Жишээл чагсаал цуглаанд очиод бид ингээд үгэн хэлэхэд дэмждэг, ухаардаг иргэд маш олон байна. Энэ нэвтрүүлгийг үзэх та бүхэн маань ухаантай. Ойлгож байна. А гэтэл зарим нь чи амбицлаа гарах гэлээ чи тэмцлээ гэж. Бид нар тэмцэх болчихё. Монголд юу болох вэ? Энэ дарга нар үедээ ингээд дураараа бурхангүй газрын бомбон гал зурна гэдэг шиг ардын нам ардсан нам мөнхөд явах гэж. Тэгээ биднийг яцаах гэж орлоо. Харин тэр залуу надаас биднээс илүү мундаг байж болно шүү дээ. Биднийг шүмжилж байгаа хүн. Угаасаа мундаг. Тэгвэл тэр хүн өөрөө шууд оролцоо яваа л гэж хэлээд байгаа. Өөрөө оролцоод би энэ нийгмийг өөрчлөе, хамтдаа өөрчлөе гэж бидэнтэй нийлээ тэмцээд ингэ яваач. Бид харин юу гэж хэлж байгаа? Хамтдаа ингэ тэмцээ явахад бид танаас нэгч тэр улс төрийн намаас нэр дэвчгэд дэнчин барьцаа мөнгө нэгдэг бол нэгч төгрөг нэхгүй. Та өөрөө оролцоо яваач л гэж хэлээд байгаа. Гэтэл иргэд маань юу хийгээд байна? Зарим иргэд. Ардсан нам жишээ нь улсын их хурлд нэр дэвшгийн тулд 100 сая төгрөгийн эглээд дэнчин барьцаа тавиа. Ингээд улсын их хурлд нэр дэвших хүний тоонд орно гэж. Дэвшгийн тодорхой ус. Тэнгүү тийшээ 100 сая төгрөг өгөөд нэр дэвшийгээд зарим шудраг ёс ярьдаг хүмүүс ч очиж штэ. Яагаад 100 сая төгрөг өгч байгаа? Яагаад гэвэл ардсан намын игэл жирийн хүмүүс хэн ч ирсэн дэмжин намаан бодоод дэмжих учраас гээд энэ олонд ардын нам ардсан намын игэл жирийн гишүүдийг худалдаж намын дарга нар авилга авчих. Тэгэд 100 сая төгрөгтэй энэ дарга нар манан бий болдог. Гэтэл Үнэн бааз нам эх орноо өөрчлөе гэсэн танаас нэгч төгрөг авахгүй. Харин та өөрөө энэ сум орнуудад аймаг ус Монгол эх орноо өөрчлөхийг бол бидэнтэй нийлээд нэгдээд нэр дэвшээ яваач гэж хэлж байгаа. Жишээ нь би өөрийнхөө нутгийнхаа сумдаар ингээд ороод Отгонбаатараа чи манай сумаар ороод өгөөд ажиллаад өгөөч гэж нэгч. Явах мөнгө алгаа. Би үнэн л хэлээ. Үнэн бааз нам ороо болгон цэнхэр дэлгэцээр ард түмэнтэйг яг ингэж уулзж байгаа. Би сумынхын төвийн клубд нь очиод уулзах чадахгүй байгаа. Буруугаа мэднэ. Хороонд нь явж очиод уулзах чадахгүй байгаа. Буруугаа би мэднэ. Гэхдээ энэ утсыг тавьж байгаад нээлттэйгээр эргэн бүрийнхээ дуу хоолойг сонсоё гэд
Бид орой болгон ингээд суугаад та бүхтэйгээ уулзж байгаа. Ярьж байгаа. Дээрээс нь манай залуучуудын утсад одоо манайх руу ингээд залгаад яриа саналаа хэлдэг улсууд бүгд мэдчих. Тэгээ биднээс ингээд нэг биш би яагаад хийж болдгүй юм бэ гэж монгол хүмүүс өөрөөсөө нэхэд өгөөч. Би чин сэтгэлээсээ гооч. Олон хүн ирээд тэгж Отгон Баатраа та нарыг дэмжийе. Чамайг дэмжийе. Монголыг өөрчлөөрэй гэж. Намайг дэмжиж яах гэсэн юм бэ? Би хэлж намайг дэмжиж яах гэсэн. Нэг өдөр намайг тоосогдоод унагчвал яах юм бэ? Дэмжижсэн хүмүүс байхгүй болчлаа гэд бид нар уйлаад дуусах гээд байгаа юм уу? Тэгээд Монгол улс жаргалтай болох юм уу? Энэ нэвтрүүлэг үзэж байгаа монгол хүн жаргалтай болох юм уу? Үгүй. Харин бидэнтэй ирээд Отгон Баатрыг дэмжиж явсан биш, хамтдаа ирээд тэмцэж явсан бол нэгийг унахад ард нь 1000 үлдэх юм аа. 100 үлдэх юм. Бидний энэ их орноо сайхан болгоё. Шинэ Монгол улсыг бүтээе гэсэн энэ үзэл санаа хамтдаа аваа явах монгол хүн таныг л бид хайгаад байгаа. Бидний гэрээ дэмждэг биш. Өмнө манай ах нар тэгс намайг л дэмж би гараад өөрчлөнө гэсэн. Худлаа, тэд нар худлаа. Харин монгол хүн ухаантай монгол хүн та өөрөө оролц. Үр хүүхдээ оролцуул. Найс нөхөд ах дүүсээ оролцуул. Өөрөө биш юм аа гэд өрөөлийг уриалаад та нар тэр зүг газараас нэр дэвшээ. Ингээд оролцоодох их орончт нь нэг талдаан гараад байгаа гэд захиа даалгаврыг өгөө. Ингэжээж энэ Монгол улс өөрчлөгдөж сайхан болноо. Сайхан болно. Би ахаад хэлье. Үнэн ба зөв намын боловсон хүчин, үнэн ба зөв нам шиг боловсон хүчинтэй нам Монголд байхгүй. Ингэж үзэл санаа гаргасан нам байхгүй. Ийм ярьжсэн нам байхгүй. Үннийг хэлий. Байхгүй юм чи яах юм? Боловсон хүчинтэй нам гэдэг бол боловсон хүчинд боломж олгодог намыг хэлдэг юм аа. Их орноос гадаад дотоодд сурсан, энэ тэнд хөдөлмөрлөд ажил хийх гэж байгаа хүмүүс боломж олгож хамтарч ажилладаг төрөлтэй байхыг боловсон хүчинтэй нам гэж хэлдэг. Өнөөдөр Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин амьдралын даруй улсдаа зориулаад 2% хүүтэй ипотекийн зээл гаргаж байна. Төрд зөв хүн гарахаар ийм шийдвэр гардаг. Улс төр надад ямар хамаатай юм бэ гэж хүмүүс асуудаг. Улс төр тань тийм хамаатай байдаг. Буруу улсуудыг бид төрдөө гаргахаар Монголын төр засаг иргэдээ 8% жилийн хүүтэй ипотекийн зээл гаргаад 120 сая төгрөгийн зээл авсан иргэн 20 жилийн дараа 60 сая төгрөгийн зээл авсан иргэн 20 жилийн дараа 120 сая төгрөг болгож ламбард банк хоёр баяжуулаад лойрдуулаад зогсож байгаа. Муу төртөө байхаар ингэдэг. Сайн төртөө байхаар жишээ нь Оросын холбооны улс жилийн 2% хүүтэй зээл санал болгож байна. Япон сайн төртөө учраас сайн улс төрчтэй учраас иргэдээ жилийн 0.8% ипотекийн зээлийн хүү санал болгуулаад зогсож байна. Бид ийм төрийг яриад байгаа. Ийм шин төрийг бий болгоё гэж хэлээд байгаа. Үнэн ба зөв нам гараад ирэх юм бол бид ийм л зүйлийг хийя. Ийм зүйлийг хамтдаа хий Монгол хүн та минь хамт яваад ирээч гэж гуйгаад байгаа. Таныг нутаг усаан өөрчлөе гэд анхан шатнаас нь та гараад ирээч гэж хэлээд байгаа. Бидний хажууд манаа ч урахгүй, шарахгүй түшгэн болоод оролцооч гэж чин сэтгэлээсээ гуйгаад байгаа. Тэгтэл нутгийнхаа хүмүүс нь оролцоод нийлээд энэ үнэн ба зөв намыг байгуулад ингээ явъя гэх орно чи дээрээс томлоод өгөө гэд. Дээрээс томлол нөгөө л мананчин бий болно шүү дээ. Бид өчигдөр жагсаал дээр би хэлсэн. Манан хүнэн сольсон болгоос бодлогоо солиогүй байна гэж. Манан юу хийдэг байсан? Төрөөс тэр бомтон төрдөг байсан юм аа. Манан төрийн мөнгийг ловирддаг байсан. Уул уургаагаар баяждаг байсан. Улс төрчид хариуцлага орцгоод чоронд ордгоо байсан юм аа. Манан одоо яг манан чинь тийм л байж байна. Жидүүгөөс идсэн 49 гэсэн чоронд ороогүй байж байна. Төрөөс тэр бомтон төрсөн хэврээн байж байна. Яриад байсан авилагчид нэгэн жал урээгүй байж. Манан гэдэг энэ бодлого хүнэн сольсон болохоос бодлогын солиогүйгийн баталгаа нэ. Түн монголчууд өнөөдөр бодлогын том шинжилгээг хийгээд өгөө гэж. Бодлогын том шинжилгээг өнөөдөр төлөвшөл бий болгож байгаа улс төрийн асар том бодлогын институтаар нам өөрчилнө. Ардам хэлий. Тэр нь энэ үнэн ба зөв нам. Бүх
хүмүүс өмнөөс биднээс өмнө гарсан хүмүүс бүгд намын гişүнчлийн араас гүйж ирсэн. Үнэн баа зам нам гарсан цагаас эхлээд намын гişүнчлийн араас гүйгээгүй. Манай намын батлагыг авъя гэд хүн залгаж яхад та эхлээд үзэл бодлыг маань эхлээд ойлгоорой гэж бид нэр хэлдэг. Ийм л жанцсантайгаар бид ажилласан гэдгийг энэ ухаантай олон түмэн бол ойлгож байгаа. Тийм учраас Үнэн баа зөв намын боловсон хүчин болвол энэ нэвтрүүлгийг үзэж байгаа. Монгол хүн та өөрөө мөн. Таны үр хүүхэд мөн. Таны эргэн тойрны хүн мөн. Бид нэр энэ улсыг ардсан нам ардын нам гэж хуваасан энэ хагарлаас салахын төлөө бид явж байгаа. Монгол хүн энэ Үнэн баа зөв намын бодлогын үр дүнд шинэ Монгол улсыг бүтээхийн тулд Монгол хүн Монгол улс гэдэг ганцхан чин сэтгэлээр ажиллана. Бусдаар ийм юм хийгээд энэ дэшин гарах гэдэг нь манай нам дараа нь гарахгүй гэдэг муухай бодлогоор биш. Монгол минь яаж сайхан болох юм? Иргэд маань яаж аз жаргалтай болох юм гэдгийг бодлогын төв болгож тэмцсэн ийм л улс төрийн хүчин байгаамаа. Ийм үзэл санааг л бид энэ нэвтрүүлгээр хэлээд байгаа. Энэ үзэл санааг ойлгоод нэгдээд сумандаа үүрэн байгуулж байгаа. Аймагтаа үүрэн байгуулж байгаа хүмүүс байна. Завхан аймагт байгуулж байна. Опстой одоо би опстой байранд орсон улсуудаа нэг хэлээ. Завхан аймагт үүрэн байгуулсан байж байна. Говьалтай аймагт үүрэн байгуулсан байж байна. Опстой болоод яг анхан шатнаасаа эхэлж байгаа. Би нэг ч хүнийг томилоогүй. Томилохгүй. Цаашдаа ч ингэж яв. Ийм л зөв системээр бид явахгүй болохгүй. Дархан уул аймаг байгуулагдсан байж байгаа. Налайх дүүрэг, Баянгол дүүрэг байгуулагдсан байж байна. Ингээд дандаа анхан шатнаасаа. Одоо бидэнд л 89 сумаас би энэ Үнэн баа зөв намын сумандаа салбар үүрэг байгуулъя гэд 89 сумаас холбогдсон. Тэр улсууд маань нутгийнхаа олон түмэнтэй уулзаад нутагтаа энэ Үнэн баа зөв намын салбарыг бид авч явах юм байна. Тэр Отгонбаатар мэдэхгүй юм байна. Бид авч явах юм байна. Бид харин уулзаад эндээ хурлаа хийгээд Үнэн баа зөв намын энэ хорог байгууллаа гэж протоколон бичээд бидэнд л илгээх ёстой. Тэрний дагуу тамга гэрчлэгийг нь гаргаж өгөх үүргийг бид хийнэ. Ингээд сум болгонд үүр маань байгуулагдаад аймаг болгонд намын хороо маань байгуулагдаад ингээд бүх шатныхаа улсуудыг цуглуулж хагаад шинэ Монгол улсыг бүтээх агуу том хурлаан хийнэ. Нэгдсэн хурлаан хийнэ. Энэ дээр бид улс орноо яаж өөрчилөх юм бэ гэдэг үзэл санаа буюу 5 зүйлийн мөрийн хөтөлбөрөөр ард түмэндээ санал болгоно. Ингэж л олон түмэн улс орноо өөрчлөё. Энэ улсыг өөрчлөх хүн нь та байхгүй юу? Өөрөө гэдгийг л бити мартал та. Хэн нэгнээр улсаа өөрчлүүлнэ гэж бити найд. Та заавал оролцож энэ улсыг өөрчилнө. Бид ингэж харах хэрэгтэй. Таны хүүхэд оролцож, таны найз оролцож, таны ээж аав оролцож, таны хүүчин оролцож энэ улс орн өөрчлөгдөнө. Тийм учраас бидний дутуу ажиллаж байна. Та нар ингээд ажиллаад өгөө гэж хэлж байгаа бол яг тэр ажлаа та өөрөө хамт ирээд хийгээч. Би танаас чин сэтгэлээсээ гуй. Хөдөөгөр яммаар байна гэж байгаа бол олон түмэн та нар минь яваад өгөөч. Энэ Үнэн баа зөв намын би тийм хүн нь байна гэ. Би тэр эрхийг олгоё. Тийм л эрхийг олох гэж энэ үзэл санааны Үнэн баа зөв намыг байгуулсан. Бид бол өнөөдөр Монголд явж байгаа улс төрийн цоошин бодлогын институтууд мөнөөсөн мөн энийг бол олон түмэн ухаантай түмэн шууд мэдж байгаа гэдгийг хэлье. За ингээд би өнөөдөр улсын хурал дээр өргөн баригдсан сонгуулийн хуулийн талаар та бүхэнтэйгээ ярилцсанаа. За би энд одоо хуулийн гэдэг үгийг хоёр өвч тэрийг доош ингээд ингэчгээр дэлгэсээр байхгүй болчихоо. За ингээд бид маань одоо ингээд энийг янзлан да. Баяр янзчлаагүй. Одоо хамаа байхгүй одоо ингээд юу маань бид нар маань ингээд одоо юу ясаа үннээ л хэлий. Нэг камера хураалгасан. Тэгээд яг үндэ ингээд нэлээ дарамт шахалтыг бол өртөж байна. Тэгээд энэ нэвтрүүлгийг үзэж байгаа Монгол хүн энэ итгэл үнэмшил, энэ үзэл санааг дэмжиж байгаа шинэ Монгол улс та бүхэн маань хөдлөхгүй бол биднийг бол маш олон зүйлээр бол дарамтлж
шахаж байна гэдэг үннийг л би та бүхэндээ хэлье. Тэгээ өнөөдөр би энэ өргөн барьсан сонгуулийн хуулийн талаар бодит мэдээллийг өгье. Ямар нэгэн хашир зүгээр л манах яваад. За бодит мэдээллийг өгнө. За би дуудлагыг бол авна гэсэн байгаа. Над руу одоохондоо бити залгаач. Би одоо гүйж байна. 8 цаг 20 минутаас эхлээд би утас авнаа. Би амжихгүй бол найруулагчаас гүйж байгаад нэг 10 20 минут нэмүүлж байгаа ч болтгоо утас нэмээд аваадахнаа. Тийм учраас та бүгдийг гүйж байна. Би энэ утсыг авахгүй. Тэгээд ингээд нэг юм ярьж байхад утас руу залгана. Тэгээ би утсаа авахгүй болохоор бас над руу бухимдна. Залгаад байхад чи утсаа авахгүй маа гэж загнаа. Утас ингээд аваад яриулаад байхаар чи өөрийнхөө энийг ярьсангүйгээд бас нэг хэсгэн загнаа. Ингээд нэг амьдрал чи их баян юм байна штэ. Тийм учраас би өнөөдөр ярих гэсэн зүйлээ ихлэ ярьчнаа. Сонгуулийн хуулийн тогтолцооны талаар ярина. За, сонгуулийн хуулийг өргөн барьсан сонгуулийн системийг бол 26 буюу 26 50 гэсэн холимог системээр өргөн барьсан. 26-гаан бол томсгсон тойрог гэж байгаа. 50-гаан бол жижиг тойрог буюу шууд иргэдээ сонгогдох модчтаар тогтолцоо гэж хэлж байгаа. Хөв тэмцүүлсэн биш, шууд сонгох тогтолцоо. За энэ 26 гэдэг нь юу юм бэ гэж. 26 гэдэг. Жишээ нь энэ 26-ад Монгол ардын нам ингээд 26 хүний нэр дэвшүүлнэ. Нэгээс хэсүүлээд Бат Дорж Дулмаа одоо хэн байдгийг Хүрэлцэх оюун үрдэн тэр гэ. За ардсан нам нь энд хэн байдгийг Бат Дорж Дулмаа гэдэг өөрсдөө улсууд нэр дэвшүүлнэ. Бас энд Үнэн баазуу нам Бат Дорж Дулмаа гэдэг ингээ хүмүүсийн нэр дэвшүүлнэ. За ингээ бус нь бас дэвшүүлнэ. За нэг ёсондоо ийм сонгуулийн уудсан ийм цаас байх юм байна. Иргэд ингээ саналаа өгөх. За иргэд маань энэ 26-аас яаж саналаа өгье гэдэг хөлбөрийг ярьж байгаа гэхээр иргэд сонгуулаа өгөх гээд ирэхдээ энэ 26-аас харж агаад сонгочоод ирнэ. Улс даяар нэг л хүнийг сонгоно. За одоо жишээ өөр дөрөв би татаад ярив. За иргэд маань за би энэ удаагийн сонгуульд 26 нөгөө томсгсон тойрогоос бол саналаа өгөхдөө улс орон даяар би энэ Үнэн баазуу намын Отгон Баатрын төлөө саналаа өгнө гэж шийдсэн. Баян үлгийн иргэн шийдсэн, Дорнотын Маттын хүн шийдсэн, Сэдлэнгийн Баян гол сумын иргэн шийдсэн байгаа. Ингээд саналынхаа уудсыг авангуудаа орж ирээд ерөөсө төөрч бүтлэх юм байхгүй. Үнэн баазуу намын цаасыг авлаа, Отгон Баатрын нэр 17 дээр байвал Отгон Баатрын эхнийхийг дугуулчихна. Ингээд 26-гийн сонголт болоо. Одоо нөгөө жижиг можтоор буюу тойрогчин нэр дэвшиж байгаа нөгөө үнийхээ нэрийг яг нөгөө хуучин систем нь учраас тэрнийг манайхан мэдж байгаа. Ингээд шууд сонголтоо хийчихнэ. За ингээд сонгуул болоод энэ 26 хүнээс чинь санал авагдана. За хэдэн хүн бэ гэж. За ингээд энэ хин сонгуулийн энэ 26-аас ямар хүмүүс орох юм бэ гэж. За энэ дээр бол энэ нөхдүүд ингээд буруу тайлбарлаж байгаа. Жишээ нь одоо ингээд хүрэл сүхийн нэр ингээд бичигдээ тэгээд араас нь ингээд нөгөө ард түмний сонгоогүй улсууд орж ирэх гээд байна. Энэ төр гээд ингээд. Өмнө бол шууд ингээд намын 1 дээр байсан хүн орж ирсэн, 2 дээр байсан хүн орж ирсэн. Одоо бол тийхгүй юм. Энэ сонголтоор намын 26 дээр байсан, 25 дээр байсан хүн орох боломжтой. Намдаа нэгээр шууд орж ирэх боломжтой. За энэ нь юу гэсэн үг вэ гэхээр жишээ нь би одоо яг сонгуулах насны иргэдийн тоон дээр нь ярив. За 2 сая иргэн сонгуулах насны иргэд байна Монгол улсад. За энэ иргэдийг 26 хүн хуваагаад оруулж ирнэ гэвэл 76 мянган сонгогч болгонд нэг улсын их хурлын гишүүн орж ирнэ. Энэ 26-д бол зөвхөн нам жагсгана. 76 мянган сонгогч болгонд нэг хүн орж ирнэ. Тэгвэл одоо цөмөрө хуваа манангаас тийм олон хүн орох уу гэ. Монгол ардын нам өөрсдөө 300 мянган гишүүнтэй гэж яриад байгаа. Гэхдээ яг үүндээ гишүүнийх нь баталгыг би авъя гэд авцсан хүн их ховор тараацсан. За хамаагүй 300 мянгаар нь төсөөлье. 300 мянган иргэн нь Монгол ардын нам манай нөгөө иргэд маань шударгаас эрүүл нийгмийг хүсэж байгаа учраас энэ манай ардын намын төлөө саналаа өгөхгүй гэж ойлгож байгаа шүү дээ. Мөнгөөр саналаа худалдахгүй болчих. Ингээ иргэдийн маань ухамсарт хэрсүү сонгогчд бий болцсон. Тэгвэл за намдаа өгдөг 300 мянган иргэн нь санал өгөхөөр нэг иргэн нь 76 мянган хүний санал авчиж улсын хурлд орж ирнэ гэхээр ардын намын төлөө 300 мянган хүн санал өгөхөд нэг 3-аас 4 хүнийг л 26-аас оруулах боломжтой. 3-аас 4 хүнийг.
Энэ 26-ад нэр дэвшгэд мөнгө шаардахгүй болно. Мөнгө шаардахгүй. За ингээд 3-аас 4 хүн. Ардсан нам 200 мянган гишүүнтэйгээ тооцсон бол 76 тувахаар ардсан намаас жишээ нь ардсан намны төлөө 200 мянган гишүүн саналаа өгөхөд 2-оос 3 хүн орж ирнэ. Сонгуулийн эрцийг би 2 саяар тооцож байгаа. Гэтэл Үнэн бааз намын төлөө нөгөө 2 сая 500 мянган хан маны төлөө гэж. Сая 500 мянган Үнэн бааз намын төлөө буюу эх орончид нэг талдаан гараад нэр дэвшээд саналаа өгнө. Саналаа өгнө. Ингээд өгсөн чинь хэдэн иргэн гарах вэ? 19-оос 20 иргэн нь шудраг зөв улсууд гарах боломжтой хууль байхгүй юм чинь. Гэтэл энийг өнөөдөр нөгөө нийт улс даяараа ингээд танигдаагүй улсууд эсэргүүцээд холон бандаг. Жишээ нь би өмнө хэлээд байгаа жижиг тойргийн аюул. Дорн говийн иргэдийн төлөө одоо дорн говь сонгогдсон гишүүн мөнгө тарааж байгаа тэндээс гараад байгаа байхгүй. Тэгэхээр тэр тараадан мөнгө нь хаанаас ингэхээр Сэлэн аймгийн хөдрөөс хөдөр ухаад байгаа байхгүй. Сэлэнгийг хоослоо, Сэлэнгийн нутгийг. Уг нь яг Монголын нутаг байхгүй нэг. Гэтэл Сэлэнгээс ухаж байгаа учраас дорн говийг мэдхгүй. Манай сайн гишүүнгээ гаргаад. Гэтэл энэ хүн 26 дотор орвол Сэлэнг аймгийн дорн говийнхнаас бусад ард түмэн энэ хүнийг дуулахгүй нь шүү дээ. Энэ хүн чинь унах гээд байгаа байхгүй юу? Жишээ нь энэ 26 дотор мэгийн инх болд ороод ирэх гэж байна. Тэгээ ард түмэн сонгохол байцгал та. Тэгвэл тэр хүн угаасаа доош унана. Одоо 300 мянган ардын нам нь аваад 200 мянган ардсан нам нь аваад Үнэн бааз нам сая 500 мянган авлаа гэхэд 19-с 20 гишүүний зөв хүн Монголын төрд оруулаад ирж болж байгаа. Монголын ард түмэн нийтээр энэ 26 дотор Үнэн бааз намын хүмүүсийг дуулчих. Эл дуулчих. 19-с 20 хүн улсын хурал руу оруулаад ирсэн. Би 76 хулгайч байна гэсэн чинь хулгайчтанд 20 цөлцсөн. Зөвхөн энэ 26 томсгсон 26 дээр. Тэгээ бид энэ сонгуулийн хуулийг муулаад ингээд буруутгаад яваад байдаг. Гэтэл яг амьдрал дээр энэ ийм байна. Тэгээ би дараа нь нэг би баримтаар нотлно. Монголчууд мөнгөний сонгуул хийдгүү маа гэдгийг. Тэгвэл сая 300 иргэн сая би 2 сая иргэн нийт иргэн саналаа өгнө гэж тооцсон. Иргэн болгон саналаа өгөх тусам энэ хулгайч одоо ардын нам ардсан намаас орох хүний тоо багасна гэсэн үг. Багасж байгаа. Ерөөс ямар ч сонгуул. За гэтэл манай иргэд сонгуульд идэвхэн муудаа оролцлоо гэд сая 300 мянган иргэн санал өглөө. Хэрвээ сая 300 мянган иргэн орно гэвэл 50 мянган сонгогч болгонд нэг хүн улсын их хурл руу нөгөө 26 гэж нэг болж орох боломжтой. Тэгвэл эндээс Монгол ардын нам 300 мянган гишүүнтэй гэх юм бол 50 мянган хүн болгонд нэг хүн орно гэхээр ардын нам гишүүдийн тоогоор 6 санал авах юм бэл. Монголчууд саналаа их өгвөл 3 санал 3 хүн улсын их хурлд орох гэсэн бол саналаа багтсан манангаас 6 хүнийг оруулах боломж олгоно. Ардсан намаас 4 хүн оруулах боломж олгоно. Тэгээ бусд нь нэг талдаан гараад 800 мянган иргэн Үнэн бааз намын төлөө өглөө гэхэд 1400 хүнийг оруулаад ирж байгаа. Гэхдээ ерөөсөө сонгуулийн хууль ямар байх нь хамаа алгаа. Би үл тэгж харж байгаа. Монгол хүн хэрсүүл болох юм бол Монголын ард түмэн ойлгох юм бол болно. Би нэг зүйлийг хэлье. Нэг удаа нэр дэвшиж байгаа нөхөр худлаа ярьж байгаад хулигдсан бол хуурцсан бол тэр хуурсан хүний буруу байхгүй. Худлаа ярьж байгаа чи намайг хулигчлаа шүү гэдэг бид нар ууралж болно. Яагаад гэвэл тэр худлаа ярьсан чинь. Нэг удаа тэр хүн хуурцсан бол. Гэтэл 7 сонгуул хулигдуулчвал худалч хүн 7 удаа хулигдуулчвал хэний буруу юм? Хар толгойн буруу үстэй. Бидний буруу үстэй. Тийм учраас Үнэн бааз нам нэг зүйлийг хэлээд. 2020 оны сонгуульд ардсан нам ардын намаас нэр дэвшиж байгаа нэг ч хүнийг сонгуул өгөхгүй нэгэн сонгуулийг хийчихэд Монгол улсад хүсээд байгаа шударгаас тогтноо гэж бид хэлээд байгаа. Хэлээд байгаа. За тэгвэл дахиад би баримт дэлгээд ярив. Ардын мөнгөний сонгуул хийдгүү маа гэж. Ардын мөнгөний сонгуул хийдгүү маа. Би энийг батлая. Жишээ нь 1992 оны улсын их хурлын суудалд анхны удаа ардсан сонгуульд Монгол ардын нам буюу тэр үеийн Монгол ардын хувьсгалт нам 76 суудлаас 70 суудлыг авсан юм бий. 70 суудлыг авсан. За ингээд сөрөг 35хан суудалтай үлдсэн. Нэг бие даагч гарч ирсэн. Гиндэн самбуугийн 108 гэдэг хүн. Гэхдээ энэ хүн бол Монгол ардын хувьсгалт намын гишүүн байсан хүн.
Нэг ёсондоо 71 суудлыг Монгол ардын тэр үеийн Монгол ардын хувьсгал нам буюу өнөөдрийн ардын нам аваад ингээд олох болсон. Дийлдэхгүй. Ийм том баг болчлоо гэдгсэн чинь 92 оны 93 оны ерөнхийлөгчийн сонгуул энэ нам Төдөв гэдэг хүнийг нэр дэвшүүлсэн. Бүх ингээ газар ялчаад. Тэгтэл Монголын ард түмэн зөрүүлээд ерөнхийлөгчөөр нь Очирбат гэдэг хүнийг сөрөг хүчний Очирбат гэдэг хүнийг ерөнхийлөгчөөр тавьсан байд. Уг нь бол Төдөв гэдэг Очирбат гэдэг хүн хоёулаа Монгол ардын хувьсгал намын гишүүн. Нам дотроо санал хураалгасан чинь Төдөвгөө нэр дэвших хэрэг авсан Очирбат ялгдсан. Очирбалтыг ялгдахаар нь элбэг дөржин төр явчихад та бид манахаас нэр дэвшчих гээд нийт ард түмэнд дэвшүүлсэн чинь Монголын ард түмэн Төдөвгөөг унгаад Очирбатыг гаргачихжээ. Нөгөө Монголын ард түмэн их эрх мэдлийн эсрэг сонгуул өгж байгаа үстэй. Жишээ нь. За тэгтэл улсын хурал дээр нахаад харна. 96 оны сонгуул болсон. 70 суудалтай Монгол ардын хувьсгалд нам сонгуул болоод орсон чинь юу болсон бэ? Монголын үндэсний ардсан нам, Монголын социал демократ нам гэсэн нийлсэн ардсан хүчний холбоо хөвсөл 50 суудал өгсөн. 70 суудал ардын намд өгсөн байжгаад 96 оны сонгуульд монголчууд эсрэг сонголт хийгээд 50 суудлыг Монголын ардсан холбоо хөвслийнхэнд өгсөн. Өөрчлөлтгөө. За энэ нөхдүүд өөрчлөлт эх орноо өөрчлөх юм багтаа гэсэн 4 удаа засгийн газар онгосон. 97 оны ерөнхийлөгчийн сонгуул болсон чинь Монголын ард түмэн энэ ардсан хүчний холбоо хөвс чинь бид нар 50 суудал авсан гэ бүх газар бас ингэж ажилласан чинь өөрхийн өдөөс нь Нацгийн Багванд гэдэг хүн ялалт байгуулга гаргасан. Нөгөө сөрөг талаасан. Ард түмэн дандаа сөрөг хүчнийг дэмжиж байгаа. Ингээд 2000 оны сонгуул болсон. 96 онд эдгээр эзэн мөнгөтэй болсноо болсон. Ингээд тэр үед гурил эхлээд савн боог тараадаг байсан. Та бүхэн мэдж байгаа. Савн боог тараадаг байсан. За ингээд савн боог тараагаад улсын их хурлын 2000 оны сонгуул хийлээ. 50 суудалтай хардсан холбоо хөвсөл төр барьж яхад нь сонгуул болсон чинь ард түмэн эдгээр чадахгүй байна гэд 72 суудлыг Монгол ардын хувьсгал нам буюу өнөөдрийн Монгол ардын намд май гэдэг өгсөн. Нөгөө 50 суудалтай байсан улсууд маань 4 суудалч байхгүйгээр 1 суудалтай бүр үлдсэн. Ингээ нам ялгцсан. Монголчууд мөнгөний эсрэг ингэж сонгуул өгдөг. За ийм сонгуул хийгээ болцсон чинь ахаад энэ удаагийн харин ерөнхийлөгчийн сонгуульд бол оролцоход Нацгийн Багванд ахаа улираа гарсан байд. 2001 оны ерөнхийлөгчийн сонгуул. За ингээд 2004 оны их хурлын сонгуул болоод 72 суудалтай Монгол ардын хувьсгалт нам ахаад сонгуул ялалт байгуулна гэдээ орж байгаа шүү дээ. Нөгөө худал үгийг хэлээл би түрүү хэлсэн. Нэг удаа биднийг хуурсан бол тэр хуурсан хүний буруу байхгүй. Таныг хүн нэг удаа хуурсан бол тэр хуурсан хүний буруу. Худлаа ирсэн худраггүй хүн байхгүй юу? Худлаа ирснээр мэдсээр байгаа 7 удаа та хуурдсан бол хэний буруу байх юм? Таны л буруу энэ үстэй. Өөр буруу бусдаас гаж яадаг юм. Тийм учраас би Монголын ард түмнийг дүгнэлтээ хийгээд нэгэн удаагийн сонгуульд энэ хоёр намын төлөө өгөхгүй ганцхан сонгуул хийгдэл Монгол шударгаас тогтно гэж хэлээд байгаа. За ингээд 2004 оны их хурлын сонгуульд орсон чинь 72 суудалтай Монгол ардын хувьсгалт нам сонгуульд яваад орсон чинь 2004 онд Монгол ардын хувьсгалт нам 36 суудал, ардсан нам эх орон нам хоёрын нэрсэн ардсан эх орон ардчил хөвсөлд 36 суудал өгсөн. Буянгийн жаргал сайхан буюу бүгд найрамдах намд 1 суудал өгсөн. Ардсан намын 3 хүн бие даагаад нэр дэвшээ гараад ирсэн. Нэг ёсондоо ардсан намаас 39 хүн гараад ирэхгүй. Ард түмэн мөнгөний эсрэг сонгуул. Ахаал. Ингэж ялдаг болсон. Ингээд 2008 оны их хурлын сонгуул болсон. Одоо 2008 оны их хурлын сонгуул болчих. За ингээд их хурлын сонгуул болоод явсан чинь нөгөө хардсан намынхын чинь бас мөнгө үүдээ баяжсан л байж таараа шүү дээ. Гэтэл Монгол ардын хувьсгалт нам 45 суудлаа ахаад өгсөн. Өнөөгийн ард нам. Гомдох юмгүй өгч байгаа маа. Энэ хоёрлоо л ээлжтэй дээ. Нам хэрэггүй. Гэхдээ энэ хоёрыг л мөнхөс сонгосон. Бусд нь боломж олгоогүй. Ингээд ардсан нам сонгуульд орсон 28 суудлаа авсан. Ногоо нам иргэний хөдөлгөөний намны иргэний эвсэл 1 суудлаа авсан. Ийзэн 1 суудлаа авсан. Бие даагч 1 хүн буюу 25 телевизийн захирал Алтай гэдэг хүн гарч ирсэн.
Ингээд эдгээр 7 сарын 1 болонгууд нийлээд хамтарсан засаг явсан. 2004 оноос хойш хоёулаа хамтарсан засагт явсан. Хамтарсан засаг явсан. Ингээд нийлээд идэж уугаад оюу толгойн гэрээд за бүх юм чинь хооронд хийж авсаа. За эднэрс амар мөнгөтэй болсон. Тэгээ 2008 оны сонгуульд эднэр бүр амлс саяг өгөн сая 500 өгнө гэдэг мөнгө амлаад ингэсэн. Монголын ард түмэн бол ухаантай. Мөнгө яригдаад байдаг боловч яг мөнгөөр монголчууд сонгуул өгдөгөө л гэж би боддог. За ингээд 12 оны сонгуул болсон. Монголын ард түмэн яах юм бол гэсэн их орчоос Монгол ардын хувьсгалт намд өгнөл тийгээд та нар ажиллаж чадаагүй гэд ардсан намд 2012 онд ардсан намд 34 суудлаа өгсөн. Монгол ардын намд 26 суудлаа өгсөн. Одоо өмнөх Монгол ардын хувьсгалт нам буюу шинэ Монгол ардын нам гэсэн нэртэй ороход 26 суудлаа. Ингээд Монгол ардын хувьсгалт нам гэдэг энэ хоёр гараад муу амтай нийлээд шодрог ёс гэдэг өвсөлт 11 суудлаа өгсөн. Иргэний зөрөгт 2 суудлаа өгсөн. 3 бие тагс гарч ирсэн. Түүхэндээ хамгийн олон төлөөлөл парламент хизээ орж ирсэн бэ. Нөгөө ард түмний эсрэгүүд бидний буруутгаад байдаг хувь тэмцүүлсэн системтэй үед буюу пропорционал системтэй үед түүхэндээ парламент ийм мөнгө алгалсан хүмүүс орж ирсэн. 3 бие тагцсан хэн гарч ирсэн? Болор чулуун гарч ирсэн. Аваасрун гарч ирсэн. Ганбаатар гарч ирсэн. Тэгээ Монголын ард түмэн ингэж мөнгө сонгоод байна гэхэд Ганбаатарыг одоо бие даагаад мөрдөвчгтэн гаргаал ирж байгаа. Гэхдээ энэ сайхан байгаа шүү. Энэ ард түмэн итгэсэн хүнээ ингэж гаргадаг. Харин эдгээр итгэл алдаад байсан байхгүй. За ингээд ардсан нам нийлээд өстой мөнгөтэй болоод идээд бонд гусаад өр зөөл тавиад өстой баячгийн дээр ардсан намыг баяцсан. Улс орныг өрөнд оруулаад дампууруулсан. Ингээд игсэн чинь 2006 оны сонгуульд ардсан намынхан хуулийн өөрчлөөд жагсаалт байсан хэрэггүйгээр бид нар жижигсэн 76 тойргоор явна. Тэгэхэл юм бол бид нар яална. Бүр аймагуудыг өөрсдийнхөө тойрогт зориулаад аймгийн төвөг дундуур нь хүртэл 3 бас. Хамар гашааны 2 айл хоёулаа өөр хүн сонгогдол нь болгож хуваасан. Дураараа хууль өөрчилсөн. Ингээд эдгээр өстой Монголын ард түмийг мал шиг бодж байгаа гараад ирнэ гэж сонгуульд авахад орсон. Ардсан нам 2016 оны сонгуульд орсон чинь 9 судалтай болтлоо ялгцсан. Багхгүй. Бүр мөнгийг амлаж ирсэн. Эрдэнэс 5-7 хувьцааг тараагаад мөнгөөр цацаал зодоол бүр ингээл битүү явсан. Тэсэн чи ард түмэн шууд сонгуульд ардсан намд 9 судлаа гэсэн. Монгол ардын намд эргүүлээд 65 суудлыг май гэд бэлгэлсэн. Нэг хэн бие дагч гарч ирсэн. Тэр нь жавхлаа. Монголын ард түмэн мөнгө сонгодгоо гэсэн морин тэрэг унжсэн дуучин залуу улсын их хурлын гишүүн болтон гаргаад ирсэн. Ард түмэн итгэсэн үнэ ингэж гаргадаг. Ийм ухаалаг ард түмэнтэй учраас энэ үнэн баа зөв намын итгэл найдвар нь байдаг юм аа. Мөнгө сонгодгоо Монголыг хэн өөрчилөх юм бэ гэж хайд сонгодог ард түмэн байгаа учраас бид итгээд. Харин энэ итгэд энэ хайдаг хэрэг улам олонлон болчихосоо гэж бид шунаад байгаа байхгүй. Тэгээ махан Монгол ардын хувьсгалт намынхан дүгнэлтэйгээр нэг хэн судлаа гэсэн. За ингээд сонгуул болоод ардын нам 65 суудлаа аваад Завхан аймаг Баянгол дүүргээс бусданд нь бүх газар ардын нам явсан. Хавтгайд нь явсан. Гэх юм ордоо ингээд ардын нам дийлэхгүй. Ингээд ерөнхийлөгчийн 17 оны сонгуул тэгээд Мэгийн хулд гэдэг хүнийг алга дашаал бүгдээр яагаад хөрс өхөнч миний найз мөнгөн бүкс алтан жээжтэй бишээ би мундаг сайхан найзтай хөө миний инх хулд бол гаргасан алдагаан застдаг хүн гэж чагшиж магтаал ард түмэн наадах чинь юу вэ штэ өөр улсын гаралтай байж та гэсэн чи үгүйгээд ардын намын хүн болгон өмөөрөөл. Ингээд сонгуул боллоо та ерөнхийлөгчийн сонгуул. Нөгөө талаас нь 4-р ангийн боловсролтой гэдэг жихэн нэгийн боовн жигтэй жуудач нөхөр гарч ирээд нэр дэвссэн. Монголын ард түмэн тэр их мөнгө тэр их бүх хууль цагтаа бүх юмыг авцсан ардын намынхны өөдөөс сөрөг сонгуул тэгээд Батулгыг ерөнхийлөгчлөгээ гаргаад ирсэн. Хаа байна тэр мөнгө сонгодог ард түмэн. Манай ард түмэн нийтээрээ ингээд нэг зэрэг сэвх юм бол ингэж сэвдэм байл. Тийм учраас би дөрөвний тоог харуулдаг. Энэ 26 гэдгийг оруулга эднэр. Оруулга. Монголын ард түмэн нийтээрээ өөр сонголт хийчихээ. Тэгхийн бол монголчин ийм шудраг ёс тогтно. Бид энийг юу гэж хэлсэн? Сонгуулийн хувьсгал гэж хэлсэн.
ийм сонголт хүргэх арга зам яриагаа сэтгэлгээний хувьсгал гэж нэрлсэн байхгүй юу? Хэрвээ бид өнөөдөр Монголын ард түмэн ардсан нам ардын намд биш нэг удаа өөр хүчинд итгэл үзүүлээд өгөх юм бол Монголд хүсээд байгаа тэр шудраг ёсыг тогтоогоод өгөхөд бэлэн байна. Бэлэн байна. Тэр хүмүүс нь хэн юм бэ гэж сууж. Тэрнийг бид та бидээ гэж хэлж байгаа. Таныг оролцоо гэж хэлж байгаа. Энэ нэвтрүүлгийг үзэж байгаа Монгол хүн таныг бид оролцоод өгөө гэж хэлж байгаа. Үнэн ба зөв намын боловсон хүчин хэн байна гэж бусдаас бидний асуу. Би байна гэж өөрөөсөө асуу. Би энэ үнэн ба зөв намын боловсон хүчин гэж хэл. Би энэ шинэ Монгол улсыг бүтээх иргэн нь би байна гэж нүүр бардан Монгол хүн хэл. Ингэж энэ улс орн чинь өөрчлөгднө. Бусдаас энэ их орныг хинээр өөрчлүүлэх гээд байгаа юм. Монгол улсын иргэний өмнөмлөх гэсэн нэг юм паспортон дээр энэ улсын иргэн ингээд биднийг бүрдгсэн юм бол энэ улсыг засах хэрэг нь бидэнд ээж байгаа. Төвших хэрэг нь бидэнд ээж байгаа. Танд ээж байгаа. Би таны тухай яриад. Энэ нэвтрүүлгийг үзэж байгаа Монгол хүн таны тухай бид яриад байгаамаа. Бидний бусдаас хаа өөрийнхөө үр хүүхдийн чинь тухай яриад байгаа. Таны үр хүүхдийн тухай. Таны дүүгийн тухай, таны ахын тухай яриад байгаа. Тэр хүнийг оролцооч гэж бид яриад байгаа. Бүр ингээд монголчууд дэм дэмэндээ дээслэгчэндээ олоолон байвал огтон хөдөлт хүрчтэй цовж явсан бараас цуглас суусан шаазгаа дээр ивч шаазгаа бүх өрнө гэж энэ монголчууд хэлсэн шүү дээ. Ардын зүрцсэн үгэнд эвлүүл бүтэн маргуул бутармаал гэж хэлсэн. Санаа сайн байдгийн бол заяан сайн байдгийн маа гэж хэлсэн. Энэ үнэн ба зөв намыг үүсгэн байгуулсан бидний санаа зөв учраас заяа зөв байна. Монголчууд хэлдэг. Санаа мууд яван гатна, сарзан бавхаа нарамд гатна гэж. Хэрвээ бидний санаа муу, дотор муу байсан бол бид өнөөдөр томон олон биднийг дэмжиж байна. Мэдэрч байгаа. Энэ нэвтрүүлэг үзэж та биднийг дэмжиж байгаа, нэгж байгаа. Хэрвээ бидний санаа муу байсан бол таны дээр өөрсдийнх нь гар хөлийг энэ хүнийг дэмжээ гэж бид санал болгох байсан. Үгүй. Бид манан шиг юм хийхгүй. Бид Монгол улсад шинэ Монгол улсыг бүтээн гэсэн учраас таны хэлсэн хүнийг нэр дэвшүүлдэг тийм л нам байна гэж бид зорсон. Монголын ард түмэн 40 жил асуусан. Бид өөрсдийнхөө хүнийг нэр дэвшүүлдэг болгоё гэж хэлж байсан. Ард түмэн хүссэн хүнийг нэр дэвшүүлдэг болгоё гэж хэлж байсан. Тийм ээ, одоо дэвшүүл гэж бид хэлээд байгаа. Тэр хүнийг дэвшүүл. Манай сумын иргэдийн хурлын манай сумын бат мундаг шүү. Би энэ хүнийг дэвшүүлж байна гэдээ бидэнд санал болго. Би тэрийг чинь дэвшүүлье. Тэгээд тэр хүн чинь биднийг хянаг. Хамтдаа нэг хянаа. Бас ажил хий. Хариуцлага тооцъё. Хөгжил бүтээн хийж байгаа. Үнэн ба зөв намын ороо болгон би өмнөө хэлье. Сумын чин төвийн клубэд уулзах чадахгүй байгаад биднийг уучлаарай. Хороонд чин явж очиод уулзах чадахгүй байгааг уучлаарай. Гэхдээ сумынхаа төвд иргэд цуглаад энэ үнэн ба зөв намыг энд байгуулъя. Иргэчл нутгаан нуурчлөө гэж гараад ирэх эрхэн сумаа нутгаа гэсэн эрхэн таны боломж танд өрдөж байж байгаа. Бид анх зорж ирсэн үнэн ба зөв намын офисыг сумын чин төвд биш таны зүрхэнд байгуулахыг хүсэж байна гэж хэлж байсан. Яг энэ зарчмаар бид ажиллаад байгаамаа. Тийм учраас одоо олон түмнийг би чин сэтгэлээсээ хүсье. Энэ үнэн ба зөв нам хаан байна гэж хайж байгаа бол өөрийнхөө зүрхэнд байгуулаа. Өөрийнхөө гэрт байгуул. Гэрийнхэн гадаа магадгүй гашааныхан гадаа үнэн ба зөв намыг дэмжиж гэнэ гэж биччих. Тэрийг чин хүн уншаад нэг хүнд нөлөөлнө. Гэхдээ бид өөрсдөө үйлдэл хийл та Монгол хүмүүс. Жигсаал цуглаан хий гэж хэлдэг. Жагсахад бэлэн байна гэд бидэнд бүртгэлэн өгч. Монгол хүмүүс та бид өөрсдөө үгэлж биш үлгэрчилж хий гэдэг үстэй. Төрөн засыг гэхээс өөрийгөө засгаж хэлсэн бидтэй. Бид яг тийм зарчмаар явж байгаа. Ахаад хэлээ. Улс орноо өөрчлөх залуу үе хаан байна гэж зөндөө хүн асуусан бидтэй. Нэхэд байсан бидтэй. Тэр нь
хэн нэгэн байх ёстой мэн гэж бид нар хайгаагүй. Би тэр Монголын залуу нэг нь би мөн гэдгээ ойлгосон. Тэгвэл би яагаад болдгүй, бид яагаад болдгүй гэж бидний залуучууд гарч ирсэн. Бусдаас нэгтгэх зүйлээ өөрөөсөө нэгсэн. Өөрчлөлтийг өөрөөсөө эхлүүлсэн. Ингэж Монголыг засах ёстой байна гэж оролцсон. Ийм л гинэн цагаан мөртөө санаан зүв бол заяан зүв, ийм л залуучууд энэ Үнэн ба Зөв нам дээр ирж нэгдэж явж байгаа. Тэгээ одоо сонгуульд өгөх тусам шахалт гавчилт бол маш их ирж байна. Тэгээ одоо яг үннийг хэлгээд төмөн олонний та бүгдийн оролцоо. Одоо энэ нэвтрүүлгээ бид үзээ суудаг биш. Өөрөө оролцоод маргаашнаас сумандан би намаа өрн байгуулъя гэж явдаг Монгол хүн танаас эхэлнэ. Би юу хийж чадах юм гэдэг. Би малчин хүн штэ гэж өөргөн голж ярьж. Үгүй штэ. Та Монгол хүн штэ. Монголчууд нэг үг хэлдэг. Баатар хүн нэг шуурганд, баатар хүн нэг суманд, баян хүн нэг зудамд гэж. Малчин байна уу, доктор байна уу, бид нэг суманд өртдөг ганцхан амьтаа болсон байхгүй юу? Хүн гэдгээр энэ улсад ижилхэн байхгүй бол хүн ямар байгаагаараа өөргөө ялгалсан тийм нэг бид бүтээж болохгүй. Малчин хүн болохгүй гэж хэн хэлсэн? 1992 оны парламентэд малчин хүн сууж ирсэн юм байл л шүү дээ. Таныг чадахгүй гэж хэн хэлсэн? Тэр Баян Хонгор аймгаас сонгогдсон бэлэгдгээд хүнээс дутуу яриул гэжтэй бид. Үгэн зөв илдүүлээд хэлж чадахгүй тэр хүнээс бид дутуу байх юм уу? Тэр нөхөр их хурлд суугаад байхад та сумынхан иргэдийн хурлд яагаад сууж болдгүй? Хүчин хийгээд байгаа нөхдүүдээс та дутуу байдаг юм уу? Хүн чанартай явсан бид буруу байдаг юм уу? Хүчин хийдэг хүн их хурлд суугаад байхад хүн чанартай та сумынхан иргэдийн хурлд яагаад сууж болдгүй? Яагаад бид Монгол хүн өөрийгөө голдог болчихсон юм бэ? Хэрвээ та бид өөрсдийгөө голоод байх юм бол өөрсдийгөө чадахгүй гэж хэлээд байх юм бол энэ улсыг хэн ч өөрчлөхгүй шүү дээ. Би хэлээд бид нар буруу байж болно. Ээжийнхээ хэлсэн үг би олон удаа хэлж. Миний ээж намайг Отгонбаатраа чамайг хүн юу ч муу хэлж болно. Гэхдээ муу хэлсэн хүнээс илүү хөдөлмөрч байгаарай гэж сургасан. Энэ тийм байна гэж намайг илдвэр хэлдэг хүмүүс би. Энэ марангийн гар хөл болсон хүмүүсүүд. Гэхдээ тэр хэлж байгаа хүмүүсээс илүү их оромж хүллээр бид өнөөдөр тэмцэж байгаа. Ээжигээ хэлсэн цагаасын дагуу явж. Намайг биднийг болиулъя гэвэл мундаг хүн та өөрөө оролц. Яг бидний шиг ингээд тэмц. Тэгхийн бол биднээс илүү таныг сонгоно. Энэ Отгонбаатар чинь бүтэхгүйгээр ийм гой мундаг залуу гараад ирлээ гэж хэлээд намайг голоод таныг сонгоно. Харин та даргын цүнх хүрнэ. Бид ард түмнийхээ итгэлийг тэн. Асар том ялгаа шүү дээ. Тэгээ хүмүүний амьдрал бол баян. Гомдох зүйл байна. Урам орох зүйл байна. Тийм учраас Монгол хүн таныг энэ Үнэн ба Зөв намыг айлд ороод жултгай айлынхаа хүнд үзүүлдэг болооч. Бид нар энэ нэвтрүүлгийг энэ телевиз дээр хийх гэж асар том хөдөлмөр зарцуулж байгаа шүү дээ. Асар том судалгаа хийж энэ нэвтрүүлгийг хийдэг юм аа. Тийм учраас одоо энэ Монголыг аврах хүн нь Монгол хүн та өөрөө би биш. Харин та бид хоёр нийлүүл аврах хүн мөн. Монголыг аврах үйлдэлийг ганц хүнд битий даатаг. Бусдад битий шилжүүл та өөрөө оролц. Би ахаад хэлье. Энэ Үнэн ба Зөв нам шиг боловсон хүчинтэй нам байхгүй шүү. Монгол улсынхаа бүх иргэдийг энэ Үнэн ба Зөв нам, энэ шинэ Монгол улсыг бүтээх боловсон хүчин гэж бид ганцхан харсан шүү. Ардсан намын хүн таныг, ардын намд байгаа хүн таныг, альч намд ороогүй их оронч таныг бид энэ улс орныг өөрчлөх боловсон хүчин гэж харсан юм шүү. 20 оны сонгуульд ардын нам ардсан намаас нэрдвж байгаа нэг ч хүний төлөө саналаа өгөхгүй ганцхан удаагийн сонгуул хийчихэд Монголд хүсээд байгаа тэр чудрагээс тогтноо. Тогтоо чадна. Тийм итгэлэн байна, тийм эрг зориг нь байна. Тийм улсыг бүтээх эрдэм чадaltaй улсууд нь бас энэ Монголд байгаа. Энэ Монголыг хэн нэгэн шарт толгойтой нөхөр аль сүнэг луухай яриад энэ Монголыг өөрчлөхгүй.
Энэ Монголыг нөгөө харахад зүсэн Монгол, хатахад цусн Монгол, ханилахад сэтгэлэн Монгол гэж хэлдэг Монгол хүн та өөрөө л өөрчлөн. Ийм үзэл санааг бид өдөр болгон хэлж байгаа. Таныг оролцоо гэж хэлж байгаа. Гэтэл зарим хүн бидэнд даалгавар өгөөд байх юм. Та нар тэгээд ажиллаа гэж захиад байгаа. Та яагаад бидний хүмүүс тэр ажлыг хийж болдгоо юм бэ? Та сумандан би энийг бий болгоё гэж явж яагаад болдгоо юм бэ? Сум болгоноор одоо хугацаа байхгүй. Би орохын тулд буруу газраас мөнгө усгаж би яаж явж чадах юм? Болохгүй шүү дээ. Хэн нэгэн авилагчаас мөнгө аваад дараагийн баяр зогчиг, дараагийн сайхан бэлэг шиг болохгүй би. Чадахгүй. Энэ үнэн ба зөв намыг ялуулахын тулд одоо буруу газраас мөнгө усгаж үнэхээр чадахгүй. Яшиг зүгээр зөв замаараа явж байгаад ялгадээ. Хизээ нэгэн цагт энэ хэрцүү ард юм ойлгоно үз гэж ялгадээ. Харин Монгол хүн та өөрөө нь эхлээд өнөөдөр Завхан аймгийн их хурлын сумаас холбогдсон. Би одоо нэрийг хэлэх жившөөрлөө өгөөж тэрс хэлж чадахгүй. Манай Завхан аймгийн их хурлын суманд Досон цэнгэл суманд салбар үүр байгууллагыг явж байгаа хүн байгаа. Тэгээ би ярьс сумынхаа өрг дээр ингээд та оролцож юу шилжүүл гэж дээр 20 30 литр бензиний мөнгө орно. Би нутгийнхантайгаа уулзаадахыг гэж хэлээ. Үгүй яг энэ байхгүй юу? Бид яг энийг хэлээд байгаа. Үгүй ингээд сум орон нутгийнхаа айл болгоноор малынхаа бэлчээр ингээд айл болгоноор мотоцикл асаагаад энэ Монгол хүн та өртөөлөн дамжаагүй л да. Энэ үнэн бааз нам ийм ярдیں۔ Та ороод ч үзээд гэхэд бүгд цөмөр ажиллая л да. Үгүй энэнд мөнгө хэрэггүй үст. Энэнд сэтгэл хэрэгтэй. Энэнд итгэл хэрэгтэй. Энэнд оролцоо хэрэгтэй. Ийм л зүйлийг бид хэлээд байгаамаа. Тэгээ найруулагч маань надад нэг 10 минутын хугацаа нэмээд өгчөөрэй. Би одоо яг утасны дуудлага авъя. Тэгээ миний гар утсыг би зарлаа. Өөрийнхөө гар утсыг 88 10 46 26 гэд миний гар утас ба. 90 06 05 05 гэд миний утасны дугаар. Энэ лөө залгаад их гэцүү. Мессеж бичүүл их сайн. 90 06 05 05 гэсэн дугаар л ингээ мессеж бичвэл би одоо нэвтрүүлгээс гараад гэрээдээ харих замд юм уу хүмтэй юм ярьж байгаа хугацаанд танд хариу өгөөд байх боломжтой. Залгаа ярихаар чи их хэцүү юм бил. Нэг хүнтэй би 10 минут ярина. Тэр хооронд дахиад над руу хүн залгана. Тэгэнгүүт дараагийн хүн нөгөө хүний хайрыг сонсод дуусаад аслангуу чи уцаа авсангүй гэд намайг загич. Би хоёр хүнтэй зэрэг уцаар ярьж чадахгүй шүү дээ. Тийм учраас олон түмнийг би гэж 90 06 05 05 гэсэн утас руу асуух зүйлээ бол оролцох зүйлээ би энэ цумынхаа намын үүрэг байгуулаад би ингээ би ийм юм хийгээд хэлээрээ. Биднээс нэгээд идэг зүйлээ Монгол хүн та бид өөрсдөө хийя. За ингээд нэвтрүүлгийн шууд утсыг яг одоо би авч байна. Байна уу? Оо байна ороминдэ. За та шууд холбогдсон байна. Мөн үү та шууд холбогдсон ба. За чанга ярина шүү. Телевизээс холдоод. За чанга ярээрээ сайхан. За. Юу нэ? Мөн үү та яг шууд холбогдсон байна. Таны дуу бол Монгол улсын өнцөг улам бүр сонсож байгаа. Та шууд саналаа хэлээ. За. Уцаа. Яасан гинэ? Юу нэ? Байна. Таван шугчиг өштэй. За. Энэ таван шугчиг артын хамгаалалт чичээс үүсээ үүсэв. Одоо баталгийн дэсээ, олдөөсөө апын энэ дэсээ. За. Это шутроо тогтоож гэж хэлсэн. Тэгээд шутроо ястыг хаана байна? Баталгаас нэг асуумаар нэг. За. Хоёр танаа намын гişинтэй баталгийн мандын байгаа гэсэн үгээр танаа гартны тослог өгөх
яг ард түмэн лист очоод өөртөө За та энэ нэвтрүүлгийг одоо үзэж байна. өөр нь хэлснээс нь хойдоо үзэж байна. Тэгээ манай намайг бүр бацаанд байхгүй шүү дээ. Гаазах тоосон уцаа авахгүй чи нэг тайсан дээр Есүсийн дэвчтэй дээр үчигч юм билээ. Одоо нэг ушаад таасчихлээ. За. Тэгээд тэр 10 таасчихлаа. 26 таасчихлаа. За. Тэгтээ артын төшөөгөө таныг дэмжиж уулзсан гэж хоёр жишээ өгч. Есүстэй чи доктор осон бэлтгэн даа ахын дөө. Тэр нэг артын дэвчтэй очоод артын битэр очоод болтол артын хамрыг үлдээд осны чи хэлвэтэй биш. Алаач хэлвэтэй ч ирээд байна. За. За. Ойлголоо таны. Яг бэлэнсэлтэй. За. Наач зөв камерын одоо хөл сурчлаа одоо баамарсан гэдэг. Тэрний камерыг артын очоод нүггүй ч хамрыг шүү. Өдөр юм гэж ахирын ихтгэл юм. Нээч ингээд ярих очирлаа ингээд хитгэн хөөсөн ингээд таарын хөөсөн хүмүүс хитчээ нүггүй ойн бидний чи яванда бид нэр вэ шүү дээ. зөвхөн орнуудгаар нэгдтэй яваад байгаа шүү дээ. За. Ойлголоо хүлээж авлаа ойлголоо. За. Баярлаа. Ахын дэрэг хэлчихье. За баярлалаа. Хамгийн зөвхөн усан дээр артын цагаан тэр чи нэг сарахгүй ингээд хитээ яддаг юм ингээд ойлголоо. За. За одоо ийм байгаамаа. Би одоо сая ингээд цагийн дурч ярьж яриад 8 цаг 20 минутаас эхлээд би утасныхаа дуудлагыг авнаа. Тэрнээс өмнө битээ залгаараа гэж би хэлээлээс. Гуйгаалээс. Намайг юм ярьж явах дундуур ингээд залган тэгээд нөгөө маш олон залгаж байгаа бухимд чинь бухимдаад ингээд залгангуудаа над руу хаацлаа загнана уурлана. Би уурлахыг хүлээж авнаа. Загнахыг хүлээж авна. Гэхдээ бид чинь бас хүн шүү дээ. Ингээд оролцоотой явж байгаа нь хин нэгний оролцоог бид булааж аваагүй. Тэгээ надад одоо гомдох хэрэг алга. Тэгээд урагшаалал тэмцэл энэ зөв үйл хэргийн төлөө явж байгаасаар зам алга. Тэгээд ухаантай түмэн та бүгдийн маань ойлгож ухаарч байгаа та бүгдийн маань оролцоо хамгийн их чухал байгаа гэдгийг эндээс та бүхэн бүрнээ харж байгаа хөө. За байна уу? Байна уу? Ороо мэндэ. Мөн байна. Та шууд нэвтрүүлэгт холбогдсон байна. За. За ойлголоо. Таньжина очрахаа ороо мэндэ. За би одоо очрахын байж байгаа. Та яг утсаа барьж байгаа. За энэ бас ингэ сайхан хүн бий. Жишээ нь одоо энэ Өмнөговь аймгийн зохицолын сумаас холбогдож байгаа энэ очроо гэдэг энэ ах бол бидэнтэй ирж уулзаад эх орончдын дэмдэг аваад за би бол Үнэн зөв намын үүрийн тэнд байгуулдаг маа гэхэд Үнэн зөв намын дэмжигчд гэж би бий болгоё. Ярия гэд. Ингээд нутагтаа очиод үйлчлэр өөрийнхөө Германаас мөнгө гаргаж хагаад Үнэн зөв намыг дэмждэг улсууд нэгдээрээгээд зар өгөөд ингээд нутгаа гэсэн эх орноо өөрчлөе гэсэн хүмүүсийг нэгдгээ явж байгаа ийм сайхан хүн яг одоо энэ нэвтрүүлэгт холбогдсон байна. Тийм учраас очроо ахмад сайхан сандаа хэлээрэй. За танд маш их уурилж байгаа шүү. За. За очроо сандаа хэлээрэй. За. Тэгээд санагдаад ярьсан. Хөөе хоноо тэнцээ мөрөөдөө босоглотой нийлхүү гэж ярьж байгаа. Тэгээд хараа суучих. Ганцтай хатаа хурдгээд ирсэн. Баа тэрээр хасраа бариадсан байхгүй шүү дээ. Тэгээд тэр одоо бүгдээрээ авчихсан. Баа нэг нам нийлээд чинь тэр болохгүй гэдэг тэр ойлгох бас хэрэггүй хөө. Одоо тэгээд энэ
машины татаа. Тэр үсэн. Тэр өнөөдөр арай дэмтэй. Бачаад артэрээс нөгөө бас хойш шалгуулсан юм. Одоо тэр таавч нэрлэгээ. Өнөөдөр одоо физикээр артэрний дэмтэй оромжлж штеп. Хоёрын талбайд машин чадахгүй машин хийгээд байгаа гэж байна. Машин хийж. Таавал өгтөө машин өгтөө өгтөө одоо бидний зөвхөн бүгд зүүнамыг үчигтэй дэмжиж байгаа юм байна. За баярлалаа. Тэгээд нэг асуудал тэгээд очрохтаа нутаг орондоо хийж байгаа хэрэгжүүлж байгаа ажлаа бас энэ олон түмтэй хуваалцаж. за тэгээд тэгээд одоо би цаар тавьчихсан байгаа цаар үүрч коммуш офисч надад өөрөөс тэгээд нэрстэй өсөж байгаа бүдэр жаагаа. Тий. За очрах бол яг ийм сайхан сэтгэлтэй юм байна. За найруулагч дэлгэцсэн дээр бариарай. Энэ очрахын утасны дугаар Өмнө Говь аймгаас тэр дундаа бүр зогццын сумаас дэмжиж нэгдэж энэ үйл хэрэгт нэгдээ гэсэн төмнийг очрахын яг энэ 88 96 50 23 гэсэн дугаарлал бол залгаад бас нэгдэрээ гэдгийг бас хэлье хэлж байгаа юм. За баярлалаа очрахаа. одоо манангаас байхгүй тийшээ үүнийг бодсон. Манангаас манай арахгүй гэдэг одоо яа миний чинь надад тийм ирж штэ. Тэгээд өөрөө намайг гэж хэлээгүй багт одоо ихтэй жамбар явах чинь хөтөө за ямар ч юм манангаас байхгүй. Тэгээд хоёр тийм дахин гэдгийг харж байгаа юм уу? Бидний юм уу? За баярлалаа танд. За. Баярлалаа. За энэ очрох бол одоо 2 удаа ирж Үнэн ба Зүүн намын байран дээр ирээд эхний удаа ирэхдээ их орончдын дэмжлэгийг аваад би энэ үйл хэрэгт нэгднэ гэсэн бол дараагийн удаа ирэхдээ бол одоо Үнэн ба Зүүн намын хөтөлбөрийн давч хураангуйг бүр ингээ хөвлүүлж аваад би ингээд улсуудад үзүүлээ харуулад ярья гэд ингээ нэгдсэн хүн. За энэ эрхэм хүнтэй холбогдоод одоо Өмнө Говь аймгийн зогццын сумаас биднийг дэмждэг нийлдэг энэ улсууд холбогдоё гэж очрахын дугаар 88 96 50 23. За бүр Өмнө Говийн зогццыг гэхгүй бүр Өмнө Говь аймгийн улсууд бол над руу ярьж болно шүү гэдэг энэ зүйл. Тэгээ яг энийг л бид хэлээд байгаа. Ийм л зүйлээр их орн маань зөв болно. Ерөөсөө анхан шатнаасаа иргэд маань өөрсдөө оролцож гисэн цагт энэ улс орн өөрчлөгдөнө гэдгийг бол бид хэлээд байгаа юм. Ингээд очрах руу залгараа гэдгийг бас хэлье. Байна уу? Байна уу? За яг над руу дуудлага авчингууд юу яаш шүү? Телевизийн дууг судлаа зөвхөн уцаараа надтай харьцаарай. Байна уу? Оо байна. За та холбогдсон байна. Шууд уц. Ороо минь дээ. За таны дуу хоолойг сонсож байна. За таны тэмцэлч юм бол одоо наад иргэд бидний хааж байгаа. Үнэхээр дэмжиж байгаа. Монгол улсын өндөр одоо ахлаасаа ирээний онцгойгын дор чиглэлээр одоо
Монгол төрийн эцэг ожааны хөвтөг илжүүлээд маш гараад ирсэн харагдаж байна. Тэгээд одоо энд сая өчигдөр сая ярьсан ч гэсэн монгол хүмүүс хэлдэг сэтгэл зүрхээр сэтгэл боловсон хүчний яаж ажиллах хэрэгтэй гэдэг нь сайн гэж байна. Тийм учраас одоо миний зүгээр спинаар таваад одоо сайн дэмжиж оролцъё гэдэг юм. За маш их баярлалаа танд. Ямар сайхан юм бэ? За. За тэгээд таны нэг асуултын жагсаал цуглаан би оролцож үзсэн. Ойроо жагсаал ихэд одоо яг үнний талбарт хамт тэмцэж явсан чи би харсан. За маш их. Одоо чиглэл ихэд одоо машин жагсаал тэрний одоо сүүхийг харах нэг фондоос жагсаал оролцож аягаар нэг оролцож маш их баярлалаа. Тэгээд одоо миний санал байна. Одоо Монголын хэмжээнд байгаа энэ тэмцэл цогцолтой одоо оролцож байгаа Монголын төрийн бас байгууллагууд одоо нэг хоорондоо нэг санал баталгааг нэг тэмцэх хэрэгтэй байна. Нэгдүгээр хоёрдугаар би танай намын дэвсгэр үнээр ойлгож байна. Одоо мөнгө яахгүй. Тийм учраас бичсэн чадчихныг 10 хамгийн тусламж өгөх бас хэрэгтэй байна. За баярлалаа танд. Маш их За маш зүйтэй саналыг хэлж байна. Эх орноо гэсэн иргэн хөдөлгөөн олон төрийн байгууллагууд энэ улс төрийн намууд нэгдэх хэрэгтэй байна гэж. За тэр ажлыг бол зохион байгуулад маш идэв шармалтай л уган зүтгэж байгаа, явж байгаа. Тэгээ ихэн ах бол та бас мэдж байгаа хаа. За баярлалаа. Байна уу? байна. За ороо минь дээ. Байна ороо минь. Та шууд холбогдсон байна. Одоо би тэрний онон бодвол намайг системтэй ба. За. Энэ ахнаас орж байна. За баярлалаа. Захны хаанаас уу? Ахнаас орж байна. За. Ийм ерөөс төрдөөсгийн бодлоо таамагсан. Тэгээд ерөнхийдөө одоо нэмэрнот танаг ингээд антолнаа захтай ингээд хүмүүсээс одоо яг яаж ажиллах вэ? Стахан ёга яасахгүй байна. Огнол ерөнхийдөө одоо утсаамас нь энэ юм бадуу намайг юм бодлого нэг чухал юм. За сум орон нутагт тосон зэнгийн суманд салбар үүр байгуулъя гэж яг яаж ажиллах тийм одоо зөвлөгөө авах. Тэгээ. За. Ойлголоо. За, өөр асуух зүйл байна уу танд? Тэгээд тэнтэй авах ажлаас чамд амжилттай. За, баярлалаа. За, баярлалаа. За, Үнэн базуу намын салбар үүрийг байгуулахад бид анхлаад юу хийх вэ гэж эрхэм хүн асууж байна. Би бас хэлье. Үнэн базуу намын салбар үүрийг байгуулъя гэх юм бол өвөр хоорондоо одоо үзэл бодол санаа нэгттэй шинэ Монгол улсыг бүтээе гэсэн энэ улсууд маань нэгдээд өвөр хоорондоо уулзаад анхаж чаднаас ингээд иргэд маань нутгийнхаа олон түмэндээ санаа бодлоо хуваалцахаар за би дэмждэм би бас наадах чи өөрчлөе гэж бодож байгаа ингээд эх орноо өөрчлөе гэсэн улсуудаа өөрөө нэгтгэж цуглуулад тэгээд тэр дундаасаа за энэ Үнэн базуу намыг нутагтаа байгуулъя бид ийм хийнэ. За энэний өнөөдөр одоо намын дараагаар нь хэнийг сонгож болох вэ? Ийм цэвэр зөв хүн маань хинбэ гэд үр хоорондоо ярилцаад тэр хүнээ сонгоод ингээд зохион байгуулалтанд ороод протокол таасан дээр үйлдэгдээд биднэлүү ингээ холбоо өрөх юм бол бид тэрний дагуу бол одоо салбар үүрэг байгуулах гэрчлэгээд хамгийн бол гардуулаад өгнө. Бас боломжоор чадвал нутаг хооронд нь төлөөлөлөө явуулаад очиод оролцсноо гэдгийг бас хэлье. Байна уу? Байна ороо минь. Сахуу сайхан та сахуу үлжиж гэнэ. За, жоохон чанга яраарай. Та шууд утсанд олбогдсон байна. Үнэн базуу намын
Шууд холбогдсон байна. Баарвэн яасан гинэ та жоохон чанга ярил. Яагаад яриад байна? Ойлголоо. За. Та энэ дээр за ахмад юм бэ тийм ээ? Та бол өнөөдрийн дугаарыг анх удаа энэ дугаарыг үзэж байгаа юм тийм ээ? Анх удаа. За танаас би одоо тэгвэл хэлье. Та одоо маргааш нөгөөдргээд тийм маргааш нөгөөдрийн ингээд бас нэг 5-6 нэвтрүүлгийг үзчихээ. Тэгээд та одоо ахиж холбогдоод саналаа хэлээрээ. Тэгэх үү? За та ямар ч нэг 5-6 нэвтрүүлэг үзчихээ. Тийм саналаа хэлээрээ. За айгаад байгаа юм юусаа алгаа ах минь. За найруулагч маань одоо надад хэдэн минут үлдсэн байгаа вүлээ? Байна уу? Байна ороо минь. Оо байна ороо минь. Сайн байна. За надад уцаараа яраарай. Телевизийн дуу сулж агаад. Байна би таны сонсож байгаа. Та шууд хэлсэн байна. Үнэн доо намайг байна гэнэ. За. Игэл тоо наастай ийм чадвартай хэрэг хийж байгаа юм байна. Гэрэтний дайректор вэрчин таамаасгүй. За, би хариулъя. Тэгээд ажигч намтрыг төөрөө. За, баярлалаа танд. За. Үнэн доо бид одоо намгууд оферны готовны үгтийн ёроо төстэй. За баярлалаа танд. Та бүхэн оролцоод яваарай. За. Үнэн базуу намын байр хаана вэ гэж Улаанбаатарчуудын ярьдаг 100 айлын шин зам дагуу буюу бүр дэлгэрэнгүй ярил хүнсний 4-р дэлгүүрээс хойшоо явангууд үйлдвэр технологийн Политехник коллеж гэж ярьдаг. Энэ коллежийн хойдолд өндөр 18 давхар бугын ивэрэн зурагтай, 1 давхартай төрийн банктай Проун гэдэг барилга байгаа. Энэ барилгын 5 давхар 502 тоотод байгаа. Байна уу? Байна та холбогдсон байна. Уцаараа миний дуу сонсороо. За та шууд яриаваа. За найруулагч минь 1 минут үлцгэс би ганцхан дуудлага авчээ. Байна уу? За тасарчлаа. Байна уу? Байна шууд холбогдсон байна. За яриа. За. Байна таны дуу хоолойг Монгол улсын өнцөг глобор сонсож байгаа. За телевизээсээ холдож байгаа надад шууд уцаараа ярихгүй болохгүй байна. Байна уу? Байна та шууд холбогдсон байна. Та шууд холбогдсон байна. Та шууд холбогдсон байна. Та шууд холбогдсон байна. Таны дуу хоолой Монгол улсын өнцөг глобор сонсож байгаа. Тийм байна.
агуулгын гишүүнээр 5 тэрэг 8 тэрэг төр жил төсөөлдөг тэр мөнгө хасаач тэрийг танааж тэр садаа яага ярихгүй байгаа юм байна. Ойлголоо. Ярья. Машины татварын 73 тэрэг төгрөг тэр 73 гишүүн чинь 5 сая 5 тэрэг 8 тэрэг төгрөг эдгээр тэгээд авцуудах ямар шаардлага вэ? Ерөөсөө тэр орон нутгийн төсөө хуудагчхал юм бол тэр орон нутгийн нийслэлд авцууд гэдэг юм уу гэнэ. Тэр яг илүү зардал тэр нэг байг тэр үүсчихдэг. Тэр 10 саясаас хэлээд хэдэн тэрэг бол тэр талаараа бас яг хэлүүлэх юм зүгээр юм уу гэх юм байна. Ойлголоо би ярья. За. Таавтайгаар тэр ярьцгаа тэр нэг цогцол хасдаг. Ядуу цогцол таавуудад өөрсдөө бүх талаар харуулах гэдэг. За ойлголоо. Баярлалаа танд. За. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Найруулагч маань бас нэмж цаг болгосонд баярлалаа. За ингээд татвар за мөн энэ одоо улсын их хурлын гишүүдийн тойрог туваарлаж байгаа энэ мөнгөний талаар бол дэлгэрэнгүй яриараа гэж тэгж байна. Бид бас ярья. Тэгээд улам жижигсэн 76 тойрог хэврээ байх юм бол улсын төсвийг ингээд тал тийшээ хувааж идсэн байдал хэврээ байх болно. Тэгэхээр улс орныхоо эрх ашигыг бид нар харах ёстой. Жижиг намуудыг сонгуульд гаргахад зориулсан хууль гэж байхгүй. Авилагчдыг гаргахад зориулсан хууль гэж байх ёсгүй. Аль ч аавын хүү шудраг өрсөлдөхөд гараад ирдэг тийм хуулийн тухайд бид ярих ёстой. Тийм учраас улс орныхоо эрх ашигыг нэгт харсан сонгуулийн тухай хуулийн энэ 26/5 гэсэн хувилбар бол зөв хувилбар байж байгаа. Бүр энэ томсгсон тойрог гэдэг нь бүрэл илүү болж иж энэ Монгол улсын нэг 67-ны одоо үзлээсээ бид ингэж гарч энэ улс орны нийтлэг эрх ашиг бол бодох юм да гэдгийг бол төмөө олондоо хэлээ. Ингээд нэмж эфирийн цаг болгосон найруулагчдаа баярлалаа. ТV10 телевизийн хамт олонд баярлалаа. Үнэн ба зөв намайг дэмжиж бидний үйл хэргийг нэгдэг бүхэнд баярлалаа. Тэгээ бидэнд бол айж хулчаагаад няцаад байгаа нэг ч юм бол байхгүй. Тэгээ хаяа би нэг ингээд сэтгэлээсээ чин сэтгэлээсээ ингээд ярихлаараа зарим тохиолдолд ингээд өөрөө нөгөөдхөндөө орчоод байх юм аа. Тэгээд ойлгоорой тэгээд тэгээ бусдаар бол айж хулчаагаад байсан бол энэ үйл хэргийг эхлүүлэхгүй байсан юм аа. Тийм учраас иргэн бүрэн зөрөгтэй байх юм бол эх орноо мөхөн гэж байдаг юм аа. Иргэн бүрэн тэмцэж байгаа ард түмний эх орны мөхөн гэж байдаг юм аа. Улам хөгждөг юм аа. Тийм учраас тэмцдэг, оролцдог хэрсүү ард түмэн бий болно. Энэ Монголын ухаалаг ард түмэн эх орноо илүү сайхан цаг үе шинэ Монгол улсыг хамтдаа бүтээх үйл хэрэгт минь нэгдэж оролцсноо гэдэгт итгэж нэгдээ явж байгаа та бүхэнтэй баярлалаа. Маргаашийн дугаараар, нөгөөдрийн дугаараар бас дараагийн дугаараар дахин олон удаа уулзъя. Төмөө олондоо маш их баярлалаа. Үнэн ба зөв цаг.